За энэ хууль маш чухал хууль орж ирж байна. Тэгээд тодруулж асуух нэг хэдэн гурван асуулт байна. Одоо бол дэлхийд аяраал энэ цахим парламент цахим тал руу яваад эхэлцээ. Энэ парламентийн одоо нэг давуу тал нь бас энэ цахим парламент, ди парламент гэдэг нэлийн хүчтэй явж байгаа. Өнгөрсөн 2 жил энэ бас нэлийн сайн санаачлах сайн үр дүн гараа явж байгаа гэж би итгэж байгаа. Тэгэхээр энэ дээр хүч өгсөн юм хууль орж ирж байгаа явдлыг би дэмжиж байгаа. Асуулт 1-р асуулт. Захим сандыг хүний өмнөөс өгөх тохиолдол ямар нэгэн торол маягаар тэр хүний өмнөөс өгөх тохиолдол гарахыг ер нь яаж сэргийлж хамгаалсан ямар алхмууд хийсэн бэ гэдэг дээр 1-р хариулт авъя. 2-р 33,000, 70,000, 100,000 гэсэн тооны хязгаарыг ямар үндслээр тогтоосон юм бол чи зарим онцгой яг салбарын нарийн хуйлууд дээр бол нөгөө сонирхлын бүлгүүд маш цөөн хүмүүс байдаг. Нөгөө 33,000, 70,000 та хүрхгүй санлууд байх магадaltaй яг ийм тохиолдолд процентоор шийдсэн тийм шийдэл байгаа юу? Яг 3-р асуулт энэ дээр улсын хурлын дэргэд онцгой анхаарч одоо энэ яг тэр зорилттой бүлэг дээрээ үр дүнтэйгээр хүрэх тийм ямар тактик арга хэмжээ авсан блоо гэдэг дээр би асуулт асууж байна. За учралгшин чөлөөтэйгээ учраас хувь санаачлагчдаас асуултанд хариулна. За би тамгын газрын юу талаас гол нь асуултанд шаардлагатай бол нэмж хариулт өгөөрэй. За энэ 1-р доробот болон өөр хүмүүс тороолууд ч гэдэм юм ингээд санд өгөхгүй яах вэ гэсэн асуулт юм байна. Тэр энэ бол нөгөө ийм Монголиа системээр баталгаажиж өөрөө хурууны хээгээр бүртгэгдсэн аль бизнесийн иргэд зөвхөн гэж тэр бүртгэлээр дамж бүртгэж байгаа учраас ямарваа нэгэн троол оробот орж ирэх болцоо хязгаарласан ийм Монголиа системийн хамгаалалтын системээр энэ хамгаалагдж байгаа. Тийм учраас одоо нэргүй хаяг өөр хаягнаас хүн саналаа өгөх болцоогүй. Зөвхөн Монгол улсын иргэжлийн дугаартайгаа байгаа байршил хаяг бүхэмтэйгээ санаа бол ингэж гарч байгаа. Тэрний ил тод биш нийт хувийн мэдээллийн тухай хуулиар бол нууцлагдж байгаа боловч нийтийн мэдээллийн ил тод байлын тухай хуулиараа энэ хамгаалагдана. 2-р нь 30-70,000 гэсэн тоо яагаад гарч ирсэн бэ гэхээр ер нь бол парламентуудын нийтлэгч шиг e-petition дээр 100,000 санал авсан тохиолдол тэр хуулийн төслийг хилж байгаа юм нийтлэгч шиг байна. Одоо Солонгос жишээлбэл Монгол охин шовдрлогдсон эрх нь хохирсон асуудал гарахад 100,000 санал ирэх юм бол тэр асуудлыг авч хилснэ хордон энтергээд хилжсэн тэр жишээг байдаг. А энэ тохиолдол яг 100,000 хүн хуй санаачлах гэх юм. За ажлын хэсгийг бол тэр төрөнгөө байгуулдаг. Тэгэхээр одоо ард иргэд заавал жагсад цуглаж санал бодлоо илэрхийлэх биш захимаар санал бодлоо илэрхийлсэний хүрээндээр одоо энэ үнийн өсөлтийн асуудал байд юм. Одоо заримдаа энэ улсын хурл ард түмэн яг өнөөдөр чухал шаардлагатай байгаа асуудал хилцэхгүй өөр баяр наадмын ч юм уу хууль хилцээд энэ төргээ шүүмж гарч шв. Тэгтэл тэр хуулиудаа ди парламентар илэрхийлэх болцоонууд байгаа юм. За энийг ингээ 30,000 хүн бол ажлын хэсэг байгуулахад л саналаа өгнө. Дээд хязгаар доод хязгаар нь. За 70,000 бол гэн шалгалтын төр хорог бол 19 гишүүн санаачлаад байгуулж байгаа. Энд дээр санаачлах гарна гэсэн үг. За 100,000 дээр бол хуулийн төсөл санаачлах. Нэг талаас энэ тоо бас хит өндөр юм уу хит бага байна гэсэн юм шүмж лайлал нь байдаг л та. Тэгтэл өнөөдөр Монгол улсад хамгийн их интернет хэрэглээтэй Facebook social сүлжээний хэрэглээтэй нэг хүнд 1,000 хүнд орногдох хэрэглээгээр өндөр торгож байгаа орон. Монгол улсын нийт хүн амын 84.7% нь ухаалаг гар утстай. Монгол улсын нийт хүн ам одоо 2,600,000 иргэн интернет толбогдсон. 2,600,000 интернет холбогдсон дээр бол 100,000 лайк даруулах бол одоо дэмжлэг авах бол нэг талаасаа маш хэлбэр болцсон. А нөгөө талаасаа яг тороол биш аль бизнесийн хаягаас сандууд өгч учраас энийг одоо олон улсын нийтлэг жишг e-petition хэрэгжүүлж байгаа. E-petition буюу захимаар өргөлгомлоо мэдүүлж байгаа энэ олон улсын парламентын жишг хөтөлбөртөө нийцүүлж а нөгөө талаасаа хүн амын тоотоогоо уйлдуул сонгогчдын тоотоогоо уйлдуулж юм тоо сонгосон байна.
За 3 дахь асуултанд бол 3 дахь асуулт нь За зорилт бүлэгтээ хүрэх юм дээр одоо манай улсын хурлын гишүүд завсарлагаанаараа энэ D-парламент аппликейшнийг танилцуулах. За энэ хооронд улсын хурлын тамгын газар E-petition-ийнхаа захим портал платформыг босруулж хөгжүүлнэ. Ингээд энэ хууль хэрэгжих болцоо, хууль бол тодорхой хугацааны дараа хэрэгжинэ. Одоо энэ D-парламент тэр энэ хуулийн төслүүдээр санал авч байгаа. А яг захимаар өргөдөх хүсэлт авдаг E-petition-ийн платформ нь бол тусдаа нэг платформ холбоос олж линк болж салах хэрэгтэй юм байна. Олон улсын чигтээ ойлтол. Олон улсад бол одоо Английн парламентод ихэд E-petition тусдаа E-petition гэсэн захин платформ байна. А манайх бол D-парламент захин парламенттайгаа ууж явах юм л нэгдсэн систем бий болох гэсэн юм зорилготой явж байна. За эрхэм гүшүүн Гочогийн Гамбалд. За асуулт бараг давтчихжээ да. Ер нь